Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 4-р сарын 16-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн гайлийн албан тоторыг хөнгөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын их хурлын чуулганы 21 оны 4-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр Төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2021 оны 4-р сарын 23-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасныг баримтлан хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт асууж хариулт авсан бөгөөд хүлэмжийн тоногд хөрөмжийг гайлийн албан дотроос хөнгөлөх асуудлыг төсөлд нэмж тусгах, хуулийн үйлчилж эхлэх хугацааг үндсэн хуулийн цэцийн дүгнэлттэй нийцүүлэн ердийн журмаар дагаж мөрдөхөр санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Зарчмын зөрүүтэй сандын томьёолыг бэлтгэн та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гайлийн албан тоторыг хөнгөлөх тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар Төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандын томьёолыг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье.